Энэ манаавын буутан дээр энэ цэцэг гэж өстэй юм нөхөр гоё ургаж байгаастаа ал гэлж ийн. Оо одоо энэ ямар гоё ургах юм бэ? Өвс ногоо гэж нэр үнэхээр гоё байна энэ дээрээс. Энэ одоо манаавын хадлан байсан юм лээ дээр үү. Одоо ч гэсэн мага хадлан авахаар болчихжээ. Энэ өвс нэг сайх ургасан байна. Тэр одоо эгч явж байгаа тэр нилээд одоо гүнзгий өвс дотор явж байна шүү дээ. За тэгээд Баян хангагийн дург авлаа. Маш гоё байна. Энд дээрээс сэтгэл маш өндөр байна. Одоо бид нар энд манай өнөр цайгаа чанах гэж өгсөж байна. Одоо цайгаа чанаад гээжээ өргөн. Яа одоо бидний дагаж ирсэн одоо дүүнэрийн моциклэнд байна. Аа нэг нь тент тавьсан юм шиг байна. Нэг нь энд моциклээ тавьжээ. Одоо бид эндээс дуслан гарна. Аавын одоо гадар очно. Аа